Одоо Дархан хотын статустай болохоор аймгийн Дархан уул аймаг гэснээр Дархан хот болчих юм бол илүү хөгжил нь илүү хурдтай явах боломжтой болох гэх юм бол маш ойлгомжтой. Энэ нь болохоор Дарханы өөрийнх нь эдийн засгийн бүтц, тэрхүү амынх нь ерөнхий бүтц, энэ бүхэн бол хөдөө аймагуудаас ирс өөр. Тийм болохоор одоо шал өөр бодлох хэрэгтэй. Аймагуд дээр зүгээр нэг сум дээр ажилтдаг бодлого бол хөдөөгийн нэг аймгийн сум дээр ажилтдаг бодлого, эдийн засгийн бодлого Дархан уул, Дархан сум дээр ажиллаж болохгүй гэдэг мэдээж ойлгомжтой. Хүн амын тоо, нягтшил, тэрхүү боловсрал, тэгээд энэ хотынхаа бүтцийн хувьд бол маш өөр. Тэгээд одоо бүх хүний хөлд таардаг гутал байдаггүйтэй адилхан, тэгээд бүх одоо засаг захиргааны нэгжүүд таардаг тийм эдийн засгийн бодлого байж болохгүй нь ойлгомжтой. Тийм болохоор хөдөө сум дээр, хөдөө аймгийн хөдөө орон нутгад байгаа сумууд дээр таарж байгаа бодлогыг Дархан сум дээр авчирч хэрэглэх нь бол эдийн засгийн ямархоо сөрөг байдал үүсэхийг та бүхэн сайн мэдж байгаа. Монголын хөдөөгийн дундад сумтай харьцуулахад тийм үү? Дархан сум нь хэд дэхийх вэ? Тэгэхээр газар тэнгэр шиг зөрөөтэй байгаа. А тэгээд өнөөсөө хамаарат энд адилхан бодлого явуулах нь ойлгомжтой. А тэгээд энэ хот болчих юм бол нийт энэ хүн амынхаа ерөнхий нийт тоогоос хамаарат маш их хөрөнгө оруулалт, маш их өндөр боломжууд гарч ирнэ. А тэгээд дэд үзэсгэлэнтэй маш илүү анхаарах илүү боломж нь Дархан хотод бүрдэнэ. Тэгээд өмнө нь болохоор энэ бүхэн нь болохоор ирээдүйнх эдийн засгийн хөгжлийн одоо том өгтөр нөхцөл болох хэвээр. За эдийн засгийн одоо амин чухал асуудал нь болохоор ажил эрхлэлт, хөдөлмөрийн орлого. Тэгээд одоо та бүхэн мэдж байгаа. Тэгээд олон хүмүүс эдийн засгаа одоо сайжруулах, эдийн засгийн боломжоо дэвшүүлэх, тэгээд ажил эрхлэлтэд сайжруулахын тулд Улаанбаатар руу ирдэг тийм Монголын. А түүнтэй адилаар одоо том хотуудад ажил эрхлэлт сайн байх үндэс нь болохоор ерөөсөө хүн амын ерөнхийдөө маш олон төрлийн компаниуд нэг нэгнийх бүтээгдэхүүнийг дэмжиж, нэг нэгнийх бүтээгдэхүүнийг худалдаж авч, нэг нэгэндээ бараа нийлүүлэх замаар ингээд аж үйлдвэрийн юм бүхэл бүтэн гинжийг үүсгэх боломж нь бүрддэг. Аа тэгээд тиймээс болоход тийм ч учраас ингээд том хотууд хөдөлмөрийн мөтөмж илүү өндөр байдаг. Аа тэгээд ер нь хөгжсөн орнуудын хувьд нийт ажил эрхлэлтийн 90% нь том хотуудаараа тодорхойлогддог. Тэгээд хотууд руу чиглэсэн эдийн засгийн бодлого нь ерөнхийдөө нийт үндэснийхээ эдийн засаг, ялангуяа өрхүүд ажил эрхлэлт руу чиглүүлсэн бодлого байдаг.